Жимийн ногдлоо шиг арай бага дүнгээр ороод ирсэн байна гээд банк руу залгаад байна. Уг нь 100 000 төгрөгийн ногдлоо шиг зарласан юм л да. Гэтэл 90 000 төгрөгийн ороод ирсэн байна. Алаа харъя да. Аа, 10% дотор суудсан байна шүү дээ. Ногдол ашигаас уу? Тийм ээ. Ногдол ашиг бол хөрөнгөний орлогын нэг төрөл. Учир нь хувьцаа гэдэг чинь хөрөнгө ахгүй юу? Хувьцаатай байна гэдэг чинь тэр байгууллагаас ногдол ашиг авна гэсэн үг. Тэгэхээр байгууллага нь ногдол ашиг тараахтаа 10% татварыг судгаад татварын албанд тушаадаг байхгүй юу? Тийм ээ. Банк руу залгаад хэрэггүй юм байна. Татвар судгасан учраас ингэж дутуу орж ирсэн юм байна. Эмээ гэлтгүү чиний дансандаас ногдол ашиг орж ирсэн байгаа да. Миний дансанд ч бас орсон. Нэрээ тийм. За шалгая. Өө нэрээ нэгэн тэрснийх танаа гүйлтийн замыг харъя.